Нэг л мэтгэд уянгалсан хүмүүс, утоп, популист улс төрчид Монголын улс төрийн тод дүр болчихлоо. Тэгвэл нөгөө талд сэхэтнүүд хайчав гэдэг асуулт гарч ирж байна. Сэхэтнүүд хайчав тэднэрт хүсэл зориг дутаад байгаа юм шүү, бэртгчин байгаа юм шүү гэдэг асуултыг би өнөөдрийнхөө зочноос асууна. Загтхүүгийн наран туяа миний өнөөдрийн зочин. Хуульч эдийн засагч мэргэжилтэй, ардчилсан намын гишүүн. За сөрөг хүчинд парламентод сөрөг хүчнийг төлөөлдөг байхдаа бас нэлээд тод дуурдаг байсан. Энэ хүнтэй би өнөөдөр ярилцаж 55 асуулт асууна. Та их хурл сонгогдлоо гэхэд хамгийн түрүүнд барьж авах асуудал нь юу байх вэ? Нөгөө түрэн маань нэг мухар гудамжинд тулаад байгаа юм шиг л нэг ч лиценз байхгүй. Вандебагийн дуунуудаас сонсдог. За байц. За тэрийг жоохон бодоодох юм. Сайхан амарсан уу? Зя танд микрофон өгчээ. Хайлаа амарч ирсэн. Болцсон цагтаа. Цагтаа уулзлаа шүү хоёлаа. Таны орох дуртай газруудын нэг гэсэн тий. Тэгээд таны дуртай газар хайлаа. Болцсон. Найзуудтайгаа сууж ярих дуртай. Орчин нь нэг сайхан таалагддаг. За хоёлаа шууд асуултанд орчих. Надад 55 асуулт байна. За тэгээ. Та эрх чөлөөний оронд эдийн засгчаар сураад ирсэн. Тэгээд тэндээс одоо танд хамгийн сайн сурч ирсэн зүйл гэвэл юу вэ? За ер нь Америк сургуульд сурахад нэг л зүйлийг маш сайн одоо дадлаг эзэмшсэн байх хэрэгтэй байдгийн байна гэдгийг ойлгосон. Энэ нөгөө сурахтаа сурах арга барилтай хүн өөрөө эхлээд зөв сурах юм бол нөгөө сурах зүйлээ саадгүй сурна. Яг гэвэл тэнд бол маш их цагийн менежментийг сайн баримтлах даалгавраа хичээлээ яг цаг хугацаанд нь төлөвлөж хийхгүй бол нөгөө манай монголчууд шиг за маргааш хийчин нөгөөдөр хийчин гэж тийм зүйл бол байдгүй. Тийм учраас ингээд бүх юмыг цагийн юмыг цагт нь хийх тийм менежментийг сурж ирсэн. Та эдийн засаг санхүүч хүний ер нь ингээд онцлог нь хувийн зан чанар одоо дадал болсон тийм ямар дадал байдаг вэ? За эдийн засагч хүмүүс чинь нөгөө ямар нэгэн юмыг шийдэл гаргахтаа эхлээд за энэ ямар байсан одоо энэ үйлдэлийн дараа яг ямар болох юм гэдэг ингээд тоогоор дандаа харьцуулж илэрхийлэх гэдэг. Тэр ингээд яг хувь хүний дадал болсон байдаг. За та хоёлаа захиалга өгч идөө тий. Хоёлаа энэ маш гоё цайтай. Тэгээ бас хөнгөн зурш нь надад их таалагддгийг. Захиалга өгөх юм. Мэдээ захиалга авчихгүй. Жимсний цай 2 гүцтэй. Тэгээд хөнгөн ширэм салаад гэдэг миний их дуртай салаад байдаг. Бас стейк салаад гэжгүй те. За энэ хоёр үзэж баярлалаа. За. Та одоо парламентээс гадуур 4 жил завсарлаа. Юу хийсэн бэ энэ хугацаанд? За энэ хугацаанд гэр бүлийнхээ амьдрал руу их анхаарлаа. Ялангуяа нөгөө хүүхдүүдийнхээ бизнес, хүүхдүүдийнхээ амьдрал ач зээгийнхаа сургалт энэ зүйлүүдийг бас их олон жил архивдуулаад явсан байна. Тэгээд хамгийн их баяртай байгаа хүн байна, гэр бүлийн маань хүн байгаа. Нэг орон гэртээ харагддаггүй хүн өдөр болгон гэртээ байгаад өглөө бас цагийн цамж өгөөд орой хоолыг хийж өгöd байгаа болохоор хамгийн баяртай хүн манай нөхөр лээ. Та хүүхдүүдийнхээ бизнес гэлээ хэдэн хүүхэдтэй? 2 охинтой. Том охин маань гэр бүл болсон. Бага охин бид хоёртай амьдарч байгаа. Тэгээ том охин маань санхүүгийн мэргэжилтэй бас нэг шинэ стартап бизнес эрхлэх гээл тэрэнд нь бас мэргэжлийн хувьд ээж нь бас зөвлөгөө өгөх хэрэгтэй. Тэгээ тэр төсөл дээр нь бас хамтарч ажиллаж байгаа. Та ямар бизнес эрхэлдэг вэ? Зөвлөх үйлчилгээ. Яг тодруулбал хуулийн зөвлөх үйлчилгээ, баримт материал одоо судалгааны ажил дээр илүү их төлөрч ажилладаг. Дээр нь бас томоохон төслүүдийн эрсдлийн үнэлгээнд дээр бас бид нар дүгнэлт гаргаж ажилладаг. Та улсын хурлын гишүүн байхдаа өөрийнхөө хувийн бизнесийг дэмжүүлэх гэдэг юм уу ямар нэг тийм хууль шийдвэр гаргуулж ирсэн үү? Яг тухайлбал өөрийнхөө бизнестэй холбоотой шийдвэр бол гаргаж байгаагүй. Зөвхөн банк санхүү эдийн засгийн энэ орчинд бизнес одоо таатай байх, шударга шүүхийн орчин бий болох гэдэг маш олон одоо хууль тогтоомжуудыг бас боловсруулахад ажлын хэсэгт нь орж ажиллаж байсан. Зарим нэг одоо хууль дээр нь бас өөрийнхөө одоо энэ салбарт хөрөнгөлүүлсэн туршлагаа бас оруулах хэрэгтэй байдаг учраас тэр ажлын хэсгүүд нь нэлээд идэвхтэй ажиллаж байсан. Та гишүүн байхдаа өөрийнхөө албан тушаал эрх мэдлийг ашиглаж жидүүгийн зээл авч ирсэн үү? Тийм юм байхгүй. Жижиг дунд үйлдвэрлэлийн зээл гэдэг бол яг ийм бодит секторт бизнесээ эрхлэж байгаа жижиг бизнес эрхлэгчдэд уг нь бол хүртэж явах ёстой тийм зээл.
Тэгээ харамсалтай нь тэр зээл маань бас эзэндээ хүрч чадахгүй байгаа. Үнэхээр сэтгэл гонсож явдаг. Миний хувьд бол өөрөө яг шууд одоо тэр жижиг дунд үйлдвэрлэлийн зээлээс авах хэмжээний тийм одоо аж ахуй нэгж бизнес компани бол байдгүй учраас энэ талаар ерөөсөө одоо оролцож байгаагүй. Та хоёр хүүхэдтэй гэсэн боловсролын зээлийн сангаар хүүхдүүдээ сургасан уу? Үгүй манай хүүхдүүд том нь бол Монгол Улсын их сургуульд сурсан. Өөрөө одоо аав нь төлбөрийн төлж өгсөн. Жижиг нь бол гадна одоо Канада Бритиш Колумбия их сургууль төгссөн. Гэхдээ бид нар өөрсдийнхөө бизнесийн орлогоос төлбөрийн төлсөн байна. Та уул уурхайн лицензтэй юу? Нэг ч лиценз байхгүй. За баярлалаа. Яг захиал гарсан байна тий. Танаа охин ардчилсан намын шинэ нарийн бичгийн дарга нарын нэг тий. Энэ таны сонголт уу? Энэ бол цэвэр өөрийнх нь сонголт. Одоо бол хүүхдүүд ээж аваараа гэж сонголтоо хийлэгдэг тэр цаг бол өнгөрсөн шүү дээ. Хүний үзэл бодол төлөвшөж гин одоо ертөнцийг харах, энэ нийгмийн өөрчлөлтийг харах тэр хүмүүсийн харах өнцг нь бол бидний үеэс шал өөр болсон. Тэгээд өөрөө л энэ ардчилсан шиг баримжаа баруун төв үзэлтэй одоо үнэмшилтэй учраас сонгосон байхаа л гэж бодож байна. Итгэл үнэмшилтэй учраас сонгосон байхаа л гэж бодож байна. Ирчүүд дүрмийн зохиодог одоо энэ улс төрийн хүрээлэлд байдаг цөөн эмэгтэйчүүдийн нэг шүү дээ та бол. Тэгээд энэ одоо улс төрийн ертөнцид та юу ямар дүрмээр тоглодог вэ? Улс төрд бол яг бичигдсэн энэ тогтсон дүрм гэж байхгүй. Тухайн нөхцөл байдалд ямар дүрмээр тоглох шаардлага гарна тэр л дүрмээр л улс төр явагддаг. За та цаанаас аятлаад уухгүй да тий. Тэгингээ хоёлаа яриагаа үргэлжлүүлээ. Одоо улс төрийн хаалгаар нэг үе ботход олвол олон эмэгтэйчүүд орж ирж эхэлж байна тий. Тэгэхээр тэдгээр эмэгтэйчүүдэд залуу эмэгтэйчүүдэд тандарч таны хэлэх амин шивнэ үнэт зөвлөгөө юу байна? Ер нь эмэгтэйчүүд бол улс төрд нэлээ их идэвхтэй оролцдог. Зүгээр тэргуун шугамд орж ирээд бүхний өмнө гарч ирж тийм идэвхтэй байр суурь нөгөө даргын позиц руу зүтгээд байдаг эмэгтэйчүүд нь ховор учраас улс төрд бол эмэгтэйчүүд цөөх юм шиг харагддаг. Гэтэл яг энэ одоо улс төрийн үйл ажиллагааны гол цөм нь бол эмэгтэйчүүдийн нуруунд дээр ер нь явагддаг шүү дээ. Ялангуяа сүүлийн үед бол бас эмэгтэйчүүд энэ нийгмийн шинжилэл өөрчлөлтөнд өөрийнхөө дуу хоолойгоор оролцоогоор ер нь оролцъё. Энэ ямар шийдвэр гараад байгааг ядаж өөрсдөө ингэж мэддэг болъё. Мэдхгүйгээсээ болоод бид нэр өөрсдийнхөө амьдралд нөгөө сөрөг муу үр дагавар авчрах энэ олон шийдвэрийг зүгээр л оролцохгүй байгаа эрс үйлдэлээрээ гаргахад нь ингээд одоо шууд бусаар дэмжлэг үзүүлчихэд байна. Тэгэхээр энэ бол бидний бас нөгөө ухамсар оролцоотой холбоотой юм байна гэж бодож маш олон эмэгтэйчүүд орж ирж байна. Залуучууд орж ирж байна. Энэ бол би аюул эрүүл зориг хэрэгтэй байна гэж байна тий. Энд бол аюул эрүүл үзэгдэл явагдаж байна гэж би бол их шаашааж талархалтай хүлээж авдаг. Та ер нь өөрөө анх хизээ ардчилсан намтай холбогдсон бай. Ардчилсан намтай 1996-аас 2000 оны хооронд холбогдсон. Тухайн үед Төв банкн дээр ардчилсан нам ялсан байсан тэр үед Төв банкны удирдлагуудтай банкны салбарт маш олон реформуудыг хийсэн. Банкны хууль тогтоомжуудад өөрчлөлтүүд их орсон. Миний санаж байгаагаар зөвхөн банкны хууль тогтоомжинд гэхэд 100 гаруй 150 гаруй өөрчлөлтүүдийг бид нар оруулсан байсан. Тэгээд ер нь энэ шинжилэл өөрчлөлт бас тэнд өөрийнхөө гар биеийг ингээд гар биеэр оролцож энэ өөрчлөлтийг хийх тийм боломж тэр цаг үед одоо бий болсон. Тэгээд үзэл бодол одоо үйл ажиллагаагаар л ардчлалын үйл ажиллагаатай ингээд холбогдоод өөр ирэхгүй нэг мэтгэд энэ намтай ингээд холбогдсон байсан. Та санхүүгийн зохицуулах хорооны дараагаар 1 жил ажилласан тий. Тэр хугацаанд яг үр дүнтэй ямар ажил хийсэн бэ? Санхүүгийн зах зээл дээр одоо банкны салбар, санхүүгийн бусад одоо салбар гэсэн юм хоёр нэлээд гүнзгий ангилал ялгаа зааг гарсан байсан. Банкны салбарын хөгжил бол харьцангуй нэлээд эрт 90 оноос эхэлсэн учраас банкнуудын үйл ажиллагааг жигдэрсэн банкны салбарын одоо энэ салбарт эзлэх хувь хэмжээ бол 95% орчим байсан. Нөгөө хөрөнгөний зах зээл буюу бичил санхүүгийн үйлчилгээ гэдэг бусад зах зээлийн хөгжил одоо салбарынхаа 4% байна гэдэг ийм шүүмжилтэй ийм цаг үед бол би яг энэ санхүүгийн зохицуулах хорооны дараагаар жил 4 сар ажиллах юм боломж олсон. Тэр үедээ аль болохоор энэ зах зээлийг тэгшин хүртээмжтэй хөгжүүлэх тал дээр суур бас өөрчлөлтүүдийг хийсэн. Ялангуяа олон улсын одоо стандартуудыг тэр зохицуулалтын тэр реформуудыг бас хийсэн. Энэний үр дүнд өнөөдөр бас одоо эргээд харахад санхүүгийн зах зээл бол нийт дотоодын нийт бүтээгдэхүүний
13 орчим хувийг эзэлдэг ийм томоохон салбар болж сүүлийн 3 жилд ялангуяа энэ салбар дээр бас нэлээд тесрэлт гарсан өөрчлөлтүүд гарч байна. Та гишүүн багтаа ер нь ямар хуулиуд санаачилж батлуулсан байна? Ерөнхийдөө төсвийн зарцуулалт, төсвийн хууль тогтоомжийг илүү боловсронгуй болгох энэ чиглэл рүү нэлээд анхаарч ажиллажсэн. Татвар төлөгч болгоны төлсөн нэг төгрөг болгон үр ашигтай зарцуулагдчих ёстой гэдэг тэр зарчмыг л бий болгох гэж сөрөг хүчин улсын хурал дээр төсвийн зарлагын хяналтын дэд хороог ингээд ахалж ажилладаг учраас тэр зарлагын зүйл анги болгон дээр нэлээд их хяналт тавьж ирсэн. Энэ шугамар бас хоёр ч улсын хурлын тогтоолыг санаачилж батлуулж ирсэн. Нэг нь бол энэ төсвийн тусгай зорилтын сангууд гэдэг. Энэ тусгай зорилтын сангууд дээр бол маш их мөнгүүд хяналтгүйгээр төсвийн хажуугаар бас нэг жижиг төсөв болоод ингээд үр дүнгuu, үр ашиггүй ашиглагдаа явдаг байсан. Энийг бол нэлээд хямгатсан. Тэр сангуудын тоог бас цөөлсөн байгаа. Нөгөө талаар бас олон улсын зээл тусламжийн хөрөнгүүд Монгол улс хязээ нэгэн цагт эргээд төлөх энэ үрийг бас нэмэгдүүлж идэг. Энэ зээл тусламжийн хөрөнгө бол бас үр ашигтай аль салбарт ямар чиглэлээр яаж зарцуулах тухай гэдэг нь бас төрийн төсөв санхүү салбарын бодлоготой нийцэж явах хэрэгтэй учраас энэний үр ашгийг сайжруулах тал дээр бас анхаарч ирсэн. Дэд хорооныхоо хурлаар бас аудитын дүгнэлтийг хяналт шалгалтыг хийлгээд дүгнэлтийг хэрэгж хянаж тодорхой шийдвэрүүдийг гаргуулж ирсэн гэдэг энэ төсөв санхүүтэй холбоотой хуулиуд дээр нэлээд их ажиллаж ирсэн. Дээр нь хөгжил бол ерөнхийдөө хөдөөгөөс эхлэх хэрэгтэй байна гэдэг ийм бодолтой гişүү. Яг тэгвэл Улаанбаатарын энэ утаа төвжирэл энэ бүх асуудлын их үүсвэр нь бол нэг Улаанбаатар төлөвлөлтийнхаа дагуу явж чадахгүй ачааллад дийлхэ байсантай холбоотой байдаг. Тэгэхээр энэ ачааллыг бол хөдөө орон нутгаас Улаанбаатар руу нүүж ирж байгаа энэ их нүүдэл урсгал бол бий болгож байдаг. Тэгэхээр хөдөөгийн хөгжлийг бол хөдөө орон нутагт төлөвлөлттэйгээр хөдөөж хүн болон хөнгөн үйлдвэрлэл, газар тариалан хүнсний үйлдвэрлэлийг жигдхэн хөгжүүлэх гэдэг энэ цогц арга хэмжээний үр дүнд энэ хөдөө хотын тэнцвэртэй хөгжлийг бий болгох, хөдөөгийн хүмүүс тэндээ сайхан амьдрах боломжийг бий болгох учраас би хэд хэдэн хуулиудыг санаачилж байсан. Ялангуяа малчид хоорондоо нэгдэж нөгөө зардлаа хуваах, хоршид нэгдэж бие биенийхээ чадахгүйг харилцан суралцаж хамтаараа хийх хоршооны хуулийг бол цоор шинээр Канадын хоршооны хөгжлийн тэр үндсэн загварыг суурь болгож ашиглаж хийж баталж ирсэн. Малчид бас нэг хүндрэлтэй асуудал нь бол малчид малын хулгайд малаа маш их алддаг байсан. Тэгээд малын хулгай дээр тэмцэхэд бас эрүүгийн хуулийн тодорхой хуулийн залтуудыг нэмж оруулсан. Мөн хүний хөгжил, ялангуяа хүүхдийн хөгжил дээр би бас нэлээд анхаарсан. Анх удаа Монгол улс хүүхдийнхаа хөгжил хамгаалалтанд зориулж 5 тэрбум төгрөг төлөвлөдөг болсон шүү дээ. Өмнө нь бол хүүхдийн хөгжлийн хууль, хүүхд хамгааллын хуулийг маш том хуулиуд гаргачаад тэрийг яг хэрэгжилтэн дээр нь төсвөөс мөнгө тавьдаг, 500 сая төгрөг тавьдаг тийм л үе байсан. Тэгээд энэ бол дараа жил нь 8 тэрбум, одоо бол 11-12 тэрбум төгрөгийг энэ хүүхдийнхаа хамгаалалт дээр зарцуулдаг болсон. За нийгэм итгэхэд өрнө бүгчүүд, яруу найрагчид, уянгалсан хүмүүс болон утоп популистууд Монголын улс төрийн гол дүр болчихлоо. Яагаад? За Монгол улсын үндсэн хуульд 25 нас хүрсэн хинч сонгогдох эрхтэй. Тийм учраас бүх байна уу, дурчин байна уу, улсын хуралд би сонгогдъя гэвэл энэ хүмүүсийн үндсэн хуулиар олгогдсон эрх. Гэхдээ парламент буюу улсын хурал өөрөө яг юу хийдэг байгууллага гэдгийг хэлэх юм бол энд бол төрийн бодлого, шийдвэр, Монгол улсын хөгжлийн хамгийн чухал асуудлууд хилцэгддэг юм газар л да. Тийм учраас энэ хуралд сонгогдъё гэж бодож байгаа бол нэгдүгээр тухайн хувь хүн өөрийгөө бие ийшээгээ нэр дэвшгэд бэлнэ үү гэдгийг асууж явах хэрэгтэй байна. Тэр улс төрийн хамгийн анхны шалгуур бол тухайн хүн би энэ улс төрд зүтгээд ямар үр дүнд нийгмийн эдийн засгийн хөгжилд ямар ив бүт оруулах гэж байна вэ гэдгийг бодож ийж ингээ бие бэлддэг. Тийм дадал заншилтай байвал зүгээр юм уу гэж парламент чанартай байхад зүгээр юм уу гэж зүгээр бодогдсон. Мэдээж бидний хувьд бол ингээд төрд 20 жил ажиллаад тэгээд төрийн улс төрийн шийдвэр гаргах төвшөнд ажиллахад хувь хүний зүгээс бол ямар нэгэн хүндрэл бэрхшээл бол гарах нь бага. Яагаад гэвэл энэ асуудал яаж шийдэгдэх ёстой, хизээ яаж шийдэгдэжсэн тэр хүүхдүүдийг ингээд мэдж байгаа учраас тэгэхээр би зүгээр ингээд улс төр сонирхож байгаа шинэ залуу үе бусад мэргэжлийн хүмүүст зөвлөхөд ихтэй
одоо тодорхой хугацаанд энэ шийдвэр гаргах төвшөнд ажиллая гэж ивэл өөрийгөө нэлээд жоохон бэлдээд салбарын талаар мэдээлэлтэй шийдлийн хувилбаруутай болоод орж ирвэл өөрт нь одоо бас ажиллахад их хэлбэр байх бахаа л гэж зөвлөх байна. Гэтэ популистуудаар ингээд удирдуулаад шийдвэр гаргуулад байхаар аюул нь юу гэдэм бэ? Яг уу шийдвэр чанартай гарч ийн үү, буруу гарч ийн үү, зөв гарч ийн үү гэдэг бол нөгөө бас өөр төвшөнд яригдах асуудал. Мэдээж асуудлаа сайн ойлгоогүй хүмүүс шийдвэр гаргаад байвал нөгөө төрөн маань нэг мухар гудамжинд тулаад байгаа юм шиг л эргэж буцаад уршаа явахгүй ингээ байрандаа л эргэлдээд байх юм сүрг үр дагавартай л да. Нэг мэдхэд ингээд улс төрийн хүрээллүүд маань нэг тийм өс хонцонгийн тойрогч юм шиг болчихлоо. Тэгээд бахан популист улс төрчид гол шийдвэрүүдийг гаргаж байгаа харагдаж байна. Сэхэтнүүд хаачаа гэдэг асуулт энд тавигдаж байна. За юу нэ дэлхийн нийтээрээ бас энэ засаглалын одоо шилбэр засаглалын чанар дээр бас их өөрчлөлтүүд гарч байна. Ялангуяа ийм ардчилсан засаглалыг сонгосон байсан манайх шиг ийм улсууд бол 1990 оны эхнээс 2000 оны ихэнх хүртэл нэлээ ийм эрчтэй хүчтэй олон улсууд энэ ардчилсан чиг баримжаагаар хөгжиж байсан. Одоо сүүлийн үед бол улс орны дотоод бас өөр нэг автократ тэр одоо засаглалыг хэврүү ингээ маяг руу шилжих юм үзэгдэл бол их гарч байна л да. Энд нөлөөлж байгаа зүйлүүд бол нэгдүгээр тэр популист улс төрчид бас их гарч байгаатай бас холбоотой. Энэ бол нөгөө эргээд хүмүүсийн амьдралд нөлөөлж байгаа учраас тодорхой хугацааны дараа бол үнэн ингээ танигдаад ирэхээр дараачийн шинэ удирдлагуудыг, шинэ лидерүүдийг ингээ нийгэм ингээ хайгаад эхэлж байгаа. Тэгвэл заавал олон нийт гэж ухаарч те ингээд татагтаа тулж ойлгосны дараа биш сэхэтнүүдийн манлал энэ дээр давхар явах хэрэгтэй юм шүү. Тэгэхээр сэхэтнүүд гэдэг нь болохоор одоо бидний ойлгож байгаагаар бол илүү технократ хүмүүс буюу илүү мэрэгсэн одоо инженерүүд юм уу, эсвэл судлаачид юм уу, эсвэл улс төрийн биш одоо яг бодит салбар дээр хөдөө салбарын шилдэг мэрэгжилтнүүд юм уу ийм хүмүүс байгаа. Тэгэхээр энэ хүмүүс миний зүгээр ажиллаж байгаагаар ийм хүмүүс бол илүү их ажил хэрэгтэй гүйцэтгэх тэр төвшин одоо ур чадвартай илүү сайн хүмүүс байдгийн байна гэдэг. Тэгтэл нөгөө улс төрд илүү одоо урд гараад яваад байгаа тэр өөрийн чинь популист гэж нэрлэдэг байгаа энэ хүмүүс бол сайхан ярьж чаддаг, хүмүүсийн сэтгэл зүйг ингээд татаж чаддаг, сэтгэл зүйдээр тоглож чаддаг, одоо илтгэх урлагийг сайн эзэмшсэн ийм хүмүүс болчиход байгаа байхгүй. Тэгэхээр уг нь бол сайн улс төрч гэдэг нь ард түмэнд өөрийнхөө зорилгыг сайн ойлгуулж чаддаг. Нөгөө талаар нөгөө хийх ажил зорилгоо бас гүйцэтгэж чаддаг энэ хоёр одоо шинжийг хоёулангийг агуулсан ийм хүн баймаар байдаг. Харамсалтай технократ хүмүүс одоо нөгөө тэр ярих урлаг, ярьж итгүүлэх урлагтай жаахан сул байгаа учраас гэж урд нь гарч чадахгүй байна уу л гэж надад харагддаг. Ямар ч байсан Монголын нийгэмд өөрчлөлт хэрэгтэй гэдгийг бид нар бүгдээ харж байна. Тэгээд өөрчлөлтийг зөвхөн залуус л хийх ёстой юу? Нийгмийн өөрчлөлтийг хамгийн түрүүн мэдэрч, хамгийн түрүүн тэр өөрчлөлтөд хариу реакц үзүүлж чаддаг хүмүүс бол залуучууд яах аргагүй мөн тэр утгаараа өөрчлөлтийг бол залуучууд давмгаж шийдэх нь гарцаагүй. Гэхдээ нийгмийн бүх гишүүд одоо ахмад залуу дунд үе хамтаараа олон талаас нь харж иж энэ өөрчлөлтийг хийх юм бол энэ бол яг бодит өөрчлөлт болж чадна. Тийм учраас би насны одоо барьерч гэдэг юм уу те хязгаарлалтаар энийг бол харахыг хүсдэггүй. Тэгэхээр хүн нас нь одоо хүний сэтгэлгээ залуу байх, хүний сэтгэлгээ бүтээлч байх гэдэг бол зөвхөн настай холбоотой зүйл биш ээ л гэж боддог. Та хэр залуулаг хүн бэ? Сэтгэлээр бол маш залуу. Залуустай ер нь хэр ойр ажиллав? За сүүлийн үед бол миний эргэн тойронд байж байгаа хүмүүс ихэнх нь залуучууд байна да. Ялангуяа манай намд шинэ залуучууд маш их орж ирж байна. Нэг талаараа тэр хүмүүс бол улс төрийн ментор хийж байна. Улс төрчийн хувьд таны сэтгэлийг хамгийн их зовоож байгаа гурван асуудал юу вэ? Энэ орлогогүй байгаа байдал. Иргэд өөрсдөө маш их хөдөлмөрлж байна, зүтгэж байна. Гэхдээ харамсалтай нь олж байгаа орлого нь яг өнөөдрийнхөө амьдралын хэрэгцээ шаардлагыг хангахад хүрэхгүй байгаа асуудал. Нэгдүгээр. Хоёрдугаар залуучууд өөрсдийнхөө хүч чадлаар амьдрах бизнес эрхлэмээр байна. Боломжийг одоо бүхэнд тэгш хүртээмжтэй байдагсан бол одоо хүссэн бүхнийг хиймээр байна. Их чөлөөтэй баймаар байна. Харамсалтай нь энэ нөхцлүүд байхгүй учраас маш олон залуучууд эх орноо орхиод тодорхойгүй хугацаагаар харийн оронд амьдрахаар явж байгаа энэ үзэгдэл бол үнэхээр сэтгэл зовсон асуудал. Гурав дахь нь бол нийгэм бүхэлдээ нийгмийн сэтгэл зүй юм хуваагдмал байдал руу яваад байгаа нь миний сэтгэлийг маш их зовоож байгаа. Ялангуяа энд
Монголын төр өөрөө иргэдээ одоо баян ядуугаар нь ч юм уу хөдөлмөрлөггүйгээр нь эсвэл яс үндсээр нь ингэж ялгуурлах тиймэрхүү хандлагыг бас гаргаад байгаа нь бол энэ үнэхээр үндэсний ив нэгдэд тусгаар тогтвол томоохон аюул учруулах ийм үзэгдлээ гэж энд бол маш их эмзэглэж явж байгаа. Бас төрд ажилтдаг ажилтгүйгээр нь гэдэг хамгийн сүүл гэхэд тийшээ нэр цонхоор харахад их гоё юм билээ. Хоёулаа цаагаа аваад цааны тийшээ очиод ярилцвал ямар вэ? Энэ байршлийнхаа хувьд ч гэсэн их гоё. Бас тэгээд харуулц их сайтай. Тий. Та цаагаа авчихгүй тий. Цаагаа хаяглаад залуу тэнд хэсэг зогсоод ярилцвал гэж бодож байна. Та түрүү нөгөө хэлжсэн эдийн засагч хүн бүх шийдвэрийг ер нь дандаа тоогоор хэмждэгэ гэд тий. Тэгвэл таныг хамгийн харамсуулсан 3 тоо. За өнөөдөр би нэг 3 тоог хэлмээр байна. 25 ихнээд 27 ихнээд бас 27.3% гэсэн нэг ийм 3 тоог би хэлмээр байна. За өнөөдөр Монголын бүх бизнес эрхлэгчид хуваарай ажил хөдөлмөр хийж байгаа иргэн бүр татвар төлж байгаа. Энэ татварын орлогоор улсын төсөв 13 онд 11.6 их найдын орлогын тухай ярьдаг байсан бол өнөөдөр 25.4 их найд төгрөгийн орлогыг зөвхөн татвараар ингээд хурааж авч байгаа. Гэтэл нөгөө талаатаа бас хэдхэн жилийн өмнө 13 их найдын төсвийг ингээд зардаг байсан бол өнөөдөр 27.8 их найдын төсөв зарж байна. Гэтэл ийм их төсөв хөрөнгөөр өнөөдөр хүмүүсийнхаа амьдралын чанарыг сайжруулж чадахгүй байгаа хамгийн харамсалтай. Тэр тусмаа одоо Монголын нийт өрхийн 3.1% буюу 27.3% нь доогуур орлоготой ийм иргэдийн ангилалд орцсон явж байгаа. Тэгэхээр энэ бол үнэхээр бид нар энэ их баялагтай, энэ их баялаг дээрээ тулгууж маш их мөнгө олж байгаа, эдийн засаг маань төлж байгаа макро эдийн засгийн үзүүлэлтүүд үнэхээр эерэг харагдаж байгаа ч гэсэн бодит байдал дээр иргэн бүр маань үнэхээр амьдралдаа ихтгэлгүй баяр баясгалангүй ийм ядуурлын тэр ангилалд нь ангилагдаад орлогын түвшин ийм доогуур байгаа нь үнэхээр гонигтай. Энийг улс төрчдөл шийдэх ёстой. За яг одоо бол дотоод зовлонгоос гадна гадаад зовлон хамгийн эмзэг сэдв болж байгаа тийм цаг үе. Та олон улсын харилцаагаар бас Америкт мэргэжил эзэмшсэн хүний хувьд геополитикийн эмзэг үед Монгол улс ер нь яаж ухаалаг хөшөөттэйгээ болоо олон улстай харилцах ёстой гэж боддог вэ? За гадаад бодлогын хувьд бол Монгол улс хамгийн тогтвортой, хамгийн оновчтой ийм бодлогыг явуулж ирсэн. Энэ гадаад бодлого дээр бол улс төрчдгөө альч нам сэрх барьжсэн энэ доктортойгоор баримталж явдаг бодлого байгаа. Тэгээ ялангуяа энэ дэлхийд дахинд энэ ковидын нөхцөл байдал тэгээд энэ геополитикоос үүсэлтэй энэ үзэл санааны хуваагдал явагдаж байгаа энэ үед бол хөрш орнуудтайгаа найрсаг хамтын ажиллагаагаа харилцаа ашигтай хамтын ажиллагаагаа үргэлжлүүлэх тал дээр бүх одоо хүчин чармаалтаа гаргах нь зүйтэй. Тэгээд 3 дахь орнуудтайгаа бол их тайвнаар зэрэгцээ оршихын тулд бид энэ орнуудтайгаа одоо эхлүүлсэн ийм дипломат энэ харилцаагаа улам бэхжүүлэх нь бидний баримтлах одоо суур зарчим байх хэрэгтэй гэж бодож байна. Парламент сүүлд баялагын сангийн хууль гэдээ баталчлаа. Энэ юу н хэрэгтэй хууль байсан уу? За баялагын сангийн тухай маш олон жил ярьж байгаа. Ялангуяа манай одоо баялаг ихтэй улсуудын хамгийн том зовлон бол энэ баялагаа ингээд зөв удирдах менежмент хийж чадахгүй бол энэ баялаг нь өөрөө одоо эдийн засгаас сүрүүлдэг, улс төрийн орчноос бэлэнгуртуулдаг хамгийн гол одоо үндсэн шалтгаан болдог учраас маш олон жил ярьж байна. Энэ хуулийг одоо энэ менежментээ яаж хийх вэ гэдэг. Тэгэхээр 15 онд бол бид нар ирээдүйн үр сангийн тухай хууль гэж баталсан. Энэ хуулиараа байгалийн баялагаас орж байгаа 4 их үүсвэрээрээ ингээд сан байгуулъя. Эндээ 30 он хүртэл гар хүрэхгүй ингээд хадгалъя, арвижуулъя гэдэг хуультай. Тэгээ харамсалтай нь энэ одоо сангийн маань хөрөнгө арвижиж өгдөг. Энэ сангийн одоо арвижих ёстой хөрөнгө маань өөр олон зүйлүүдэд ингээд зарцуулагдаад улс төрийн эдийн засгийн бодлого ингээд төрүүлж явчихад байгаа учраас манай эдийн засгтаа энэ баялаг маань нэмэр болохоос илүү одоо улс төр бизнесийн ашиг сонирхолтой бүлэглүүдийг бий болгоод энэ нь өөрөө улс төрийн орчногч эвдээд ялангуяа авилгал хээл ахуулыг одоо өдөөдөг юм гол хүчин зүйл болчиход байна. Тийм учраас баялагын менежментийг Норвег бусад улсуудын жишгээр хийх гэж маш олон жил ярьсан. Тэгээд сая ингээд засгийн газраас баталсан баялагын сангийн хуулийн дээр миний хувьд бас нэг тийм ихтгэл
төрөхгүй байгаа. Яг бол энэ баялагын Таны ер нь хувилбар бид нар энэ уул уурхаан баялгаа яаж зөв зарцуулах ёстой гэж боддог вэ? Яг зөвхөн манай Монголын нөхцөл таарсан тийм загвар нь яг өнөөдөр жишээ бол бид нар менежментээ, засаглал менежментээ олон улсын тэр стандартад энэ төвшөнд хийж чадах хүртлээр баялгаа зарах гэхээсээ илүү хуримтлуулах тал дээр илүү анхаарах нь зөв л гэж би бодож байгаа. За энд нэлээд шуугантай байна, хэдүүлээ тийшээ очиод ширээндээ сууж агаад ярилцъя да. Та сошиал бас нэлээд идэвхтэй байдаг хүн. Ер нь сүүлд та хамгийн сүүлд хэнийг загнасан бэ? Ер нь бол яг сөрөг хүчний гишүүн байсан гэдэг утгаараа нийгэмд ингээ болж байгаа болохгүй зүйлийг бас өөрийнхөө өнцгөөс сошиал сувгуудаар илэрхийлждэг. Тэгээ хамгийн сүүлд бол одоо хотын удирдлагуудыг бас нэлээд шүүмжилсэн. Яг хэнийг загнасан? Сайн зураг даргаыг бас нэлээд шүүмжилсэн. Яг бол бид нар бас ямар асуудал дээр байлаа тэр чинь? Бид нар бас их ойрхон залуу хүн эрч хүчтэй ажиллах хэрэгтэй. Тийм учраас одоо 8 жилийн өмнө буугаад явсан тэр засгийг шүүмжлээд байхын оронд автобусны смарт картны асуудал дээр бид хоёр бас би бас мань хүнийг нэлээд шүүмжилсэн. Смарт картыг Батүл даргын үед эхлүүлээд одоо тэр нь ингээ болохгүй байна гэдэг тийм өгүүлэл тавьсан байсан. Тэрийг одоо өөрчилчих хэрэгтэй шүү дээ. 8 жил бол маш их хугацаа. Ялангуяа энэ залуу хүмүүний хувьд бол 1 жилийн тур маш олныг бүтээж одоо боломжтой шүү дээ, тийм ээ. Тэгээ тэр утгаар нь шүүмжилсэн. Хамгийн сүүлүүд ер нь таны хамгийн эвдүүг хүргэж байгаа тийм үзэгдэл юу вэ? Ер нь хийж чадаагүй, хамжуулж чадаагүй юмдаа бусдыг буруутгах. Тэгээд өөрийнхөө тэр буруутай үйл ажиллагааг одоо хүлээн зөвшөөрөө тэрийг засах гэж оролдохгүй байх. Энэ бол нөгөө нийгмийн бүх гишүүдийн одоо бүхэндлийг төрүүлдэг асуудал. Одоо би нэг улс төрчгийг хүсэхгүй байна. Гэхдээ яг ажил хариуцж байгаа хүмүүсүүд бол хүлээсэн үүргээ тэр ажлаар цаг цагт нь биелүүлдэг байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр одоо ажлаа хийх арга барилаа өөрчлөх юм уу? Тэр шийдлийнх нь гарцыг хайхын оронд бүх зүйлийг нөгөө урд өмнөх их үржсэн хүчин рүүгээ ч юм уу тэр ажлыг өмнө хийжсэн хүмүүс рүү ингээ нялгадаад тэрнээс ингээ бурууг хайгаад байх нь бол үнэхээр одоо бүхэндлийг төрүүлдэг. Та улс төрчийн үед мэдээж нийгэм улс төр дүрмж байгаа үйл явдал Монгол улсын явж байгаа зүр чиглэл бүгдийг зурлаж харж байгаа бах. Юунаас айж байна? Нийгэм тогтвортой байх бол улс үндэсний оршин тогтнохын гол үндэс баталгаа байдаг. Тэгэхээр нийгмийн тогтвортой байлгах хүмүүсийг одоо ирээдүйдээ итгэлтэй байлгахын тулд аль нам аль улс төрийн хүчин ирэх байсан хамаагүй энэ нэг нийгмийн дархлааг бий болгох хүмүүсийг хооронд нь хагалдуулахгүй ив нэгдэлтэй байлгах тэг гэрэл гэгээтэй мөрөөдөлтэй байлгахад одоо зорих ёстой. Харамсалтай нь улс төрийнхөө энэ богино эрх хэшгийн үүднээс нийгмээ талцуулж гин энэ богино эрх хэшгийн үүднээс хүмүүсийг ингээд одоо ирээдүйд нь итгэлгүй одоо бүтээсэн болгоны өгөөсгөх төр нэг л өдөр энэ хүмүүстэйгээ одоо хүмүүсийнхээ эсрэг ийм төр бий болоод байгаа. Би бол үнэхээр сэтгэл зовж энд бол улс төрчийн хувьд бол маш их санаа зовж байгаа. Энэ удаагийн парламентын сонгуулийн онцлогийг та юу гэж харж байна? Ямар ч гэсэн энэ сонгуул бол шинэ үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийн дагуу холимог тогтолцоогоор явах гэж байна. За холимог тогтолцоогоор явахын ач холбогдол бол нийгмийн бүх төлөөллүүд бол бас орох юм үд хаалга нэгдэж байгаа. Энэ 126 гишүүн гэдэг бол 76-аас мэдээж сайн 76 хүний толгой биш 126 хүний одоо сэтгэлгээ бас энэ бодлого шийдвэрт одоо 176 хүний өнцгөөс нүдээр асуудалд одоо хандах болж байгаа нь бол сайн хэрэг. Гэхдээ яг бодит байдал дээр энэ хүмүүс ингээд сонгуулийн ардчил маань жинхэнэ одоо олон төлөөллөг оруулж ирэх одоо сонгуул болж чадахгүй гэдэг дээр бол бас хэрэгэлцэж байгаа. Яг тэгвэл энэ сонгуулийн одоо тойрог томсгосон асуудал нь бол нөгөө өмнө нь танигдсан хүчтэй мөнгө чадал сайтай ийм улс төрчид бөгөөд улс төрийн намд давуу байдал олгочих болзошгүй байгаа учраас шинээр шинэ улс төрчид орж ирэхэд одоо жигсаалтыг илүү их сайн ашиглаасай. Залуучуудаа, эмэгтэйчүүдээ одоо нийгмийн төлөөллүүдээ тэр жигсаалтандаа улс төрийн намууд одоо илүү одоо байршуулаасай л гэж хүсэж байна. Тэхийн бол үндсэн хуульд оруулсан энэ сонгуулийн тогтолцоонд оруулсан бидний өөрчлөлтийн үр дүн нь гарч чадна. Эсбөгөөс энэ бол зөвхөн одоо тооны л нэмэгдлийн асуудал болоод өнгөрчүүдээ гэдэг дээр санаа зовж байгаа. Та сонгуул нэр дэвшүү? Дэвшин.
Тойрог уу жагсаалт уу? Хаан дэвшгээг бол намын төлөөллийн төв байгууллага шийднэ. Та их хурл сонгогдлоо гэхэд хамгийн түрүүнд барьж авах асуудал нь юу байх вэ? Энэ эдийн засаг нийгмийнхаа хөгжлийн энэ загварыг чойш шинээр дахиж өргөх хэрэгтэй болж байгаа. Бид нар бол маш их эмзэг эдийн засагтай. Хэдийгээр одоо өнөөдрийн макро эдийн засгийн тоо өсөлттэй одоо сайн сайхан юм шиг харагдаж байгаа боловч энэ бол өөрөө зөвхөн нэг салбар нэг уурхай одоо бүтээгдэхүүнүүдээс маш их хамааралтай байгаа учраас одоо эрүүл зөв эдийн засгийн бүтцэл рүү шилжүүлэх энэ тал дээр илүү анхаарна. Дээрээс нь ямар ч их мөнгө эдийн засагт хилсэн байлаа гэхэд энийг удирдах засаглал өөрөө шударга биш. Энийг хэрэгжүүлэх гэж байгаа институтууд нь өөрөө бэлэн биш бол энэ ардчил бол зорьсон тэр зорилготой хүрэхгүй хүмүүс ядуу амьдрсан хിവэрэ орлогогүй хിവэрэ байх болно. Тэгэхээр энэ үр дагаврыг гаргахгүй тулд чадах бүхний хийнэ л гэж энэ зорилгоор улс төрд бол дахин нэр дэвшгэр шийдсэн. Жишээ нь одоо сөрөг хүчнээ сонгогдсон хүн өөрийнхөө санаж батсан жишээлх юм бол саяны таны өөрчлөлтүүдийг хийхин тулд хууль шийдвэрлэлүүдийг гаргахын тулд лобби хийх ямар чадвар хэрэгтэй болт юм бэ? Энд бол бас хүний одоо мэдлэг ур чадвар шаардна. Зөв гарц гаргалгааг нь тусгаж чадах юм бол тэнднийг их лобби хийгээд авах шаардлагагүйгээр энэ хууль бол ингээд дэмжигдээд явцдаг нэг онцлогтой. Хэрвээ одоо тэр ажлын хэсэгт ингээд орж чадаагүй байвал асуудлаа хүмүүст ингээд зөв ойлгуулах чадвар. Хэрвээ ингээд зөв зүйлийг тавьж байгаа бол тэнд заавч ус төржээд авахгүй зөв санааг бол хүмүүс ингээд дэмжиж явцдаг. Ийм дэмжиж явцдаг. Тийм учраас парламентынхаа үйл ажиллагаанд идэвхтэй оролцох нь чухал. Хоёулаа түрүүнээс хойш ер нь ихэнх хэсэгтээ дандаа одоо улс төр эдийн засаг гэж чухал сэдвүүдээр ярилцлаа. Одоо Нарантуя гэдэг эмэгтэй тухай жаахан сонирхмоор санагдаж байна надад. Яг ийм тайрмал ус, ийм алдаагүй албан хувцлалт санаанд бууж байна л та таныг нэрийг сонсохоор. Тэгээд угаасаа л нэг ийм яг таг доктортой хүн үү та? Ер нь бол яг хувь хүнийхээ хувьд бас нэг тийм яг огцом өөрчлөлтийг нэг хийгээд байхыг одоо хүсдэггүй. Нэг юм тогтцсон өөр одоо зөгтөг тохирсон тим имижийг бол илүүд үздэг. Мэдээж эмэгтэй хүн болохоор хамгийн гол нь арьсаа гоё хамгаалах, ерөнхийдөө эрүүл мэндтэй дотроос ингээ эрүүл бол хүний чинь харагдах байдал нь бол бас сайхан харагддаг тийм ээ. Тэр эрүүл зөв тэр хэв маяг руу одоо илүү анхаарлаа хандуулдаг да. Таны ширээний 3 ном нэгдүгээрт нь Law for Business гэдэг Bruce Fisher-ийн ном байгаа. Энэ бол миний өдөр тутмын үйл ажиллагаанд байнга хэрэглэдэг ном. Хоёр дахь нь бол Нэл Ирвиний Алхимид гэдэг номыг би сүүлийн үед уншиж байгаа. Энэ бол нөгөө санхүүгийн хямралын үед төв банкны удирдлагууд ямар шийдвэрийг гаргаж ирсэн, ямар сорилтууд тулгарч ирсэн гэдээ бас их сурамжтай ном байгаа. Гурав дахь ном нь бол Мари Кондогийн нөгөө амьдралыг өөрчлөх эмх зэгц ба гайхамшигт эд шид гэсэн нэг юм хөөрхөн жижиг ном байгаа шүү дээ. Энийг би өөрөө уншаад бас охиныгаа заавал уншаа гэж сайхан шахаж байгаад бас уншилсан. Энэ бол зөвхөн нөгөө эмх зэгцийн тухай асуудал биш. Хоёр нөгөө амьдралдаа хэрэгтэй юм аа л одоо хамгийн чухлыг авч хий ингээ бүх асуудлыг шийдэх гээд өөрийгөө ингээ зоогоод цагаа бараад ах хэрэггүй гэсэн юм айгүй хөөрхөн сурамжтай ном. Тэгээд энэ бол одоо амьдралынхаа өдөр тутмын үйл ажиллагаанд хэвшил болгох гээд байгаа зүйл маань бичигдсэн байсан учраас энэ ном маш их таалагдж байгаа. Таны хамгийн сонсох дуртай 3 дуу. За завхан голтой маш дуртай. Өөрийнхөө төрсөн нутгийн дуу. Отгон тэнгэр хайрхны Бадар хундаг гэдэг дуунд бас их дуртай. За залуучуудын дуунаас ер нь Вандебагийн дуунуудаас сонсдог. Таныг өстой ийм сонголттой гэж бодоогүй юм. Бас сонин сонголт байна. Танд ямар өнгийн хувцас хамгийн олон байдаг вэ? Ер нь цэнхэр өнгийн хувцснууд аягүй олон байдаг. Нэг хувцас ер нь хэдэн жил өмсдөг вэ? За тэгээд хувцас нь ингээд хിവэрэ өмсөж болоод байвал тэрийг ингээд заавалчгүй хувцсныхаа шкафнаас гаргах гэдэггүй. Тэгээд аль болохоор нөгөө тохиромжтой бие дэвтэйхэн байдаг тэр хувцсуудаа бол ингээд нэг харахад аягүй олон жил өмссөн гэдэг. Таны хобби? Хобби бол ер нь агаар салхинд гарч хөдөө их явах дуртай. Яг тэгэхээр ингээд стресс тайлагдах шиг болдог. Тэгээд бас гитар хөгжим тоглох дуртай. Та нэр морь хэр ундаг вэ? Унаа би чи хөдөө өссөн хүүхдэн чинь бүр хүүхд тахтаа бол хурдан морь бас унжсэн. Тийм үү.
нэг болсон хөгжилтэй явдлаасаа ярихад 79 он чинь Монголын хүүхдийн жил байсан. Яг тэр үед би чинь 5 дугаар анги байсан уу 6 дугаар анги байсан. Тэгээ Японоос одоо Монголын хүүхдүүдийн тухай юм баримтат кино хийхээр хүмүүс ирсэн байсан чи би ингээд дааг унсан байхгүй. Тэгээ нөгөө Япон зураглаач маань ингээ камера дуургаад ингээ урдаас нь яг их сүрээд ирсэн чинь дааг нь бүлгээ шидсэн. Би унтсан. Тэгээд хэдэн настай байсан гэсэн үг. Тэгээ нэг 12 3 настай л байсан баг та. Тэгээд гайгүй юу? Тэгээ өөрөө нөгөө өвдсөндөө бантаад босоод нөгөө зураглаач руугаа харалгүй тэгээ цаашаа яваад гисэн. Зэ Нарантуя гэдэг хүний тухай бидний мэдэхгүй 3 сонирхолтой баримт хэлээж. Завэц. За тэрийг жоохон бодоодох юм. Би бол өөрөө яг сумын төвөгтэй байхгүй. Тэгэхээр нөгөө хөдөө орон нутгаа хөгжүүлэх тийм бодол зорилгоор нь улс төрд орж ирсэн. Тэгээ хөдөөний хүүхэд тэр тусмаа бүр малд хонь хариулдаг, хурдан морь ундаг, тийм тогоо нэрдэг тийм хүүхдээсэн. Хоёрдугаарт нь бол сакс гайгүй тоглолчин. Оюутан байхдаа эрхүүгийн сургуулийнхаа саксны шигшээ тоглодог байлаа. Зөө. Өөр нэг хобби маань бас хүмүүсээ мэдэх байх. Би бас гитар тоглоод дуулчин. Нэлээд олон хөгжмөд бас тоглолчин. Жишээ нь ямар хөгжмөд авах вэ? Цэцэрлэг ихчтэй хамтраад яа чин тоглосон нэг бичлэг талсандаа сошиалар тэрийг одоо харсан болоогүй болоо. 10 жил төгсөхдөө охтуудтайгаа хамтарсан одоо сахилгаан гитарын хамтлагт бас тоглоод гитар тоглоод дуулдаг байлаа. Сонирхолтой. Өмнө нь би л сонсож байгаагүй мэн. За ингээд миний 55 асуултанд хариулсан танд маш их баярлалаа. Бараг энэ 55 асуултын хамгийн урт дэлгэрэнгүй ярилцсан дугаар боллоо. Ямар ч тавчлах арга байхгүй ялтчгүй чухал том сэдвүүд байлаа. Өөрөө надад маш их том сэдвүүд хамарсан асуулт тавьсан учраас 1-2 өгүүлбэрээр хариулах боломжгүй асуултууд байлаа. Баярлалаа. За баярлалаа. Тэгээ салаад гоё харагдаж байна. Одоо салаадаа идээ да. Ингээд хайрын суугаад энэ салаад идэхгүй юу? Энэ салаад их гоё яддаг штэ. За тэгээд танд амжилт хүсье. Баярлалаа.